хана ингээд та нартай дараагийнхаа видеогоор уулзч байгаадаа баяртай. Энэхүү видеогоороо би BTS-ийн хамтлагийн BT21 гээд Хүүхэлдэйн Баатруудын дүрнүүдийн төлөөллийг та нартай үзүүлнэ. Хүүхэлдэйн Баатруудын хувьд энэ Чими, RJ, Tata, Shuki, Wang, Koya, Monkey гэдэм 8 хүүхэлдэйн дүрийг та нартай танилцуулна. Хүүхэлдэйн Баатар болон Wang Squishy надаас худалдаж авсан хүн болгонд энэ зураг байгаа. Тэр зургийг та нартай өгөх болно. Энэ хүү Ван гэдэг хүүхэлдэйн баатар маань ямар учиртай юм бэ гэдэг судлаад үзсэн чинь BTS хамтлагийн хүтэч гэсэн байдлаар тайлбарлаж өгсөн мэлээ. Тэгээ зарим их сурвалж дээр болохоор ерөөсөө энэ Ман гэдэг нь болохоор энэ 7 дүрийг нэгтгэсэн юм дүр гэж тайлбарсан байдаг. Koya Squishy Rap Monster-ийн дүр байгаа. Rap Monster-ийн дэсэн дүр өөрийнх нь жинхэнэ нэрийг болохоор Ким Намжун гэдэг. Тэгээ энэ Squishy маань бас аягүй зөөлхөн. Team Club биш. Тэгтээ аягүй гоё зөөлхөн. Жичгэн бам байгаа. Бам Squishy маань аягүй стоп зөөлхөн. Тэгээ энэ тагтай. Артын Чими Эндерийн жоохон ээрэй юм шиг зарим сгүшин тийм шиг. Тэгээд Чими нь болохоор Jimmy гэж дуучны Хэснэ дүр байгаа. Пак Чими ингээд өөрийнх нь нэр ийм нэртэй байгаа. Тэгээд энэ за энэ BT21-ийн дүрүүдийг болохоор Line Prince гэдэг компани зохион бүтээсэн байдаг. Тэгээд тэр компани маань болохоор өөрсдөө Rita Kuma-ны баага тэгээд цагаан төлөвийн дүрийг бас хийсэн. Бүтээсэн ийм дүрүүд юм гэх мэт энэ Чимигийн баны ахын болон өртлөн. Артдээ юм хөрхэн зүрхтэй. Тэгээ энэ хавтай үзэл зүгээрээ тавтай. Ман гэдэг юм. Нарын толготой хөглтэй ах шиг үлээ. Ийм зүрхэн хамартай. Ман нь болохоор жигн нэр нь болохоор Жун Хо Сюк гэдэг. BTS хамтлагийнхын дүр нэр нь болохоор J-Hope. Энэхүү хөглтэйний маань нэр нь болохоор Ман гэдэг. Ийм зүртэй байгаа. Энэ банк Squishy. Эдгээр банууд нь бүгдээрээ 7 см-ийн хэмжээтэй. Энэ нь 5,000. Хүүхэлдэйнүүд нь бүгдээрээ 9,000 гэж байгаа нэг нь. Энэ болохоор нэр нь RJ-ийн нэртэй. Jin гэдэг дуучны маань бүтээсэн дүр байгаа. Jin-ийн жинхэнэ нэрийг болохоор Kim Seokjin гэдэг юм лээ. Энэ маань бас аягүй гоё зүйлхэн яг нөгөө лампогийн альпака шиг тийм мэдрэмж төрүүлдэг. Энэ шиг бан бүгдээр аягүй гоё зүйлхэн. Тийм бүгдээр хүн дараа. Шүкгийн маань болохоор Шүкагийн бүтээсэн дүр байгаа. Жинхэн нэр нь болохоор Мин Юнгийн. Аягүй гоё зүйлхэн яг нөгөө жигмэг шиг. Тийм банк Squishy. Өртөлтэй юм уу? Өртөлтэй. Нэг нь хан дагаад зүгсэж юм шиг үзэгдэв. Ата маань юм зүрхэн толготой юм шинэ унтлагын хувц шиг бийтэй. Унтлагын хувц өмсөж юм шиг бийтэй. Тэгээд энийг маань V зохион бүтээсэн. V-ийн жинхэнэ нэрийг болохоор Kim Gaehyun гэдэг юм лээ. Хэксий гэдэг ахгүй шиг шимэг шиг үл хүмүүлхэн. За энэ банк Squishy маань ахны энэ маань болохоор Jungkook-ийн бүтээсэн Cookie гэдэг хулааны дүр аа.
өөрчлөгийн өөрхөн мэдүүтэй дүрбүтэй яг нутгуулаа муулааг төлөөлөө. Тэгээ яг бас юм хүмсгэн аягүй зүгэн байгаа байхгүй юм чийг хүмсэг хоёр нь. Энэ маань мэдээж маш зөвлөхөн. Айнсгүй шин болохоор юм яв ягаахан. Аталтай юм хөрхэн зурагтай. Мэдээж маш зөвлөхөн. Ийм эсгүй шинэл байгаа. Тэгээд ийм эсгүй шиг худалдаж авсан хүн болгонд ингээд яг би нөгөө ялахгүй худалдаж авсан хүн болгонд ийм юу зурагт бодсноо таалтна. Энэ шүүкий маань тэгээд энэ юм хийчихэж ийм зурагт бодсноо таалдах байгаа. За ингээд эхлэх юм аа үтсэн байна. Баярлаа, баяртай. Ингээд бичлэгийн маань үтсэн баярлаа, баяртай. Баяртай, баяртай. Хартэ шүү.